Эрхэм сүсэгтэн та бүхэн манай ариун дээд шашны сүлжээнд нэгдэх аваас ханийн тэнгэр дуудаж хараал чадхыг ариулна. Бүх төрлийн хаалга гоодгүй онгойж машин чин төгжрөл саадгүй явна гэж худлаа шаагаад явах вэ. Midnight Soak хаан байгаа вэ? Маш олон хүмүүс энэ асуултанд хариулах гэж чадахгүй байна. Мэдээж асуултын хариултыг олох тийм ч амархан биш. Гинэтгэл улаан контх шиг алга болчихсон. Түүнийг хайхаар Midnight Soak-ийн олон мянган гишүүнтэй групп хүртэл үссэн байсан. Та энэ бичлэгийг үзээд түүнийг хаана байгааг магадгүй мэдэх боломжтой. Тийм учраас бичлэгээ дуустал нь үзээрэй. Бичлэг эхлэхээс өмнө та бүхэнд OneXP-г танилцуулъя. Энэ нь дэлхийн хамгийн том бооцооны сайт бөгөөд та эндээс өөрийн үзэх туртаа ямар ч спорт төр бий тавих боломжтой. Мөн үүн дотор OneX Games гэж байгаа. Тэр нь юу вэ гэхээр жишээ нь би Crash гэдэг тоглоом руу орч үзүүлье. Би энэ дээр 700 төгрөг тавиад онгоц дэлбэрхээс өмнө дарж чадвал мөнгө үржүүлж авах юм. А харин онгоц дэлбэрчвэл мөнгө авч чадахгүй гэсэн үг. Энэ мэтчлэн маш олон төрлөөр бий тавих боломжтой. Мэдээж бүх зүйл дэрсэл байдаг. Тиймээс та эрсдлийн хамгийн түрүүнд бодоод үзээрэй. Мөн та шинээр хаяг нээх гэж байгаа бол New Sack гэж бичээд урамшуул идэх боломжтой. Танд амжилтсэ. Midnight Soak-ийг алга болсон талаар хүн бүр л өөрийн таамгаа дэвшүүлж байна. Эдгээр олон таамгуудаас байж болох хамгийн өндөр магадлалтай 3 таамгийн талаар ярилцгаая. Мэдээж таамаг бүрийн ард баримт нотолгоо, судалгаа мэдээллээс 100% үндэслэсэн гэдгийг хэлэхэд таатай байна. Таамаг 1. Midnight Soak нь ганцаараа биш бөгөөд 2-3 хүний бүрэлдэхүүнтэй байсан ба түүнийг алга болсноос хойш түүний YouTube-ийн бичлэгний thumbnail зургнууд нь үе үе солигдох болжээ. Энэ нь магадгүй түүний хамтран хөтлөгч нарын хийж буй үйлдэлж магадгүй юм. Мөн үүн дээр нэмээд түүний завгүй амьдралын хэм маяг, хувийн амьдралын асуудалч хөндөгдсөн байж болох юм. Гэхдээ хамгийн сонирхолтой нь бүхэл бүтэн 2 жил өнгөрчхөд байхад түүний талаар баттай мэдээлэл мэдэх хүн байхгүй энэ дээр өөрөө биш юм а гэхэд түүний иргэн тойрныхны нэг ч хүн нь ямар ч мэдээлэл хийхгүй байгаа нь маш сонирхолтой байна. А одоо юу гэдэг вэ? Өөр гадны нөлөө цагдаагаас ч юм уу эсвэл ямар нэгэн юу гэдэг эцэг эхчүүдээс ч юм уу эсвэл илэрхийлсэн бах мэдээж юу гэдэг хүүхдүүд эсвэл дүүнэр нь ийм бичлэг үзээд байвал бас тодорхой хэмжээний санал тавих бах. Гэтэл бичлэгнийхээ зарим бичлэгнийхээ юун дээр нэмэх 18 гэж бичсэн байна. Эхлээд тэгж гаргад юм уу? Ним харна юм гэхгүй шууд эхэлчих юм байна бичлэг нь. Анхаараарэ, анхаараарэ. Ажилч ангийн дүрмгүй алалцаан эхлэх гэж байна. Хамгийн сүүлд үлдсэн ялагчл нутаг уцна. Тамийн арал тавтай морил алрууда. Таамаг 2. Тэрэр нас урсан. Энэ нь ямар ч шалтгаантай байж болно. Маш олон хүмүүс түүнийг ковидын улмаас нас барсан хэмээн таамагладаг. Хамгийн сүүлд 2021 оны 4 сарын 30-ны өдөр бичлэг оруулад үүнээс хойш усанд хайсан чулуу мэтл алга болсон. Ёстойлог гинэт үхсэн мэт алга болсон. Энэ таамаг үнэхээр л байж болох таамаг. Над руу битсэн хүмүүсийн 30-40% нь уг таамагт итгэж үндэслэлийг нь тайлбарлах гэж оролдож байсан. Гэр бүл иргэн тойрны хүмүүс нь яагаад өдий болтол ганц чудаа мэдгэтлэхгүй байна вэ? Эсвэл түүнийг Midnight Soak хэмээн YouTube дээр контент хийдэг талаар түүний иргэн тойрны хүмүүс мэддэггүй байсан юм болов уу? Бүхэл бүтэн маш том community үүссэн байхад яагаад ганц чудаа мэдгэтэл тайлбар хийхгүй байна вэ? Үүнийг бодоод үзэхэд маш сонирхолтой. Энэ таамаг хэр байж болох таамаг байна? Та бүхэн комент хэсэгт бичээрэй. Тэгээ постн дээр нь болор төгс гэж хүн болсон байна. Ийм групп байдгийг сайн харлаа. Эрк ах маань ковидоор нас барсан байгаа шүү. Энэ хүн байсан гэж энэ залуу юм шиг байна. Тэгээ бичлэг дээр болохоор өөрийгөө харуулж биш харуулдаггүй бичлэг хийдэг контент дээр. Тим учраас хүмүүс ямар хүн гэдгийг мэдэхгүй. Айгу нууцлаг. Тэгээ ковидоор нас барсан гэдэг мэдээлэл бол мэдээж хэрэг үнэн бол харамсалтай. Гэхдээ энийг бол хинч бодо баталгаатай юу гэдэг нь те мэд жамжаагүй. Зэ юу яцсан манаха? Манч мөр тэсэлгүй хараал идсэн Монгол зангаараа энэ гадаа цавгийн бичлэгийг хаашааш болгоод монголчлоод хайчлаа. Энд ашрын та хэдтэйг эргүү удаж байгаадаа түн баяртай. За за бие суллаад 1001 шөнийн үлгэрээр аялцгаа да хөгтүүд минь. Таамаг 3. Бас л нэгэн хүсээгүй таамаг.
Тэрээр шоронд орсон байх маш өндөр магадлалтай байна. Холбогдсон хүмүүсийн 50-60% нь энэ талаар ярьсан ба хамгийн гол нь тэдний ярьсан яриа бараг л хоорондоо яг таг таарч байгаа юм. Тэдний ярьж буйгаар Midnight Zoo-гийн админ нь 30 гаруй насны маш хөгжилтэй яриа хөрөтийн нэгэн байсан ба 2022 оны намар 20461-р ангид заллингийн хэрэгэр байцаагдж байсан гэхэ. Мөн одоогоор ял эдэлж байгаа ба хизээ суллагдах нь тодорхойгүй. Энэ таамаг хамгийн өндөр магадлалтай таамаг. Тэгэхээр би сүүлийн хит хитэн бичлэгээ таамаглал дээр тулгуурлан хийж байгаа ба эдгээр таамагуудын аль нэг нь үргэлж байгаа онсор ирсэн. Тэгэхээр энэ гурван таамагийн аль нэг нь баттай үнэн болохыг би мэдж байна. Дашрамт хэлэхэд над руу үргэлж мэдээлэл өгч өөрийн судалсан мэдж буй зүйлсээ хуваалцаж байсан үзэгч та нартаа маш их баярлалаа. Midnight Zoo-г нь амьд мэдл байгаа бол хизээ нэгэн цагт иргэн ирхэн ойлгомжтой зүйл билээ. Монголын YouTube-ийн ертөнцид цоошин салхийг оруулан өвөрмөц хэм маягаараа үзэгчдийг байлдан дагуулж чадсан хүн ингээд л алга болно гэж байхгүй. Тэрээр амьдл байгаа бол шин шүлэг бидэнд хизээ нэгэн цагт амсуулах нь цаг хугацааны л асуудал. За юу байна аа? Тэгэхээр шовгтой бичлэг хийлгүү бүтэн 3 сарыг ардаа өргөчээ. Энэ хугацаанд амдрал гэж явсараан байгаад үнсэн ажилласаа өмнөхээр төсөөлсөн байна. Жухамхуу яг юуны учир овоогаагүй байж байгаад огцом ор сүрэггүй алга болсон бэ гэхлээр байна шүү дээ. Яг довчхондоо бол нэг хорлогчин талар манай сувгад тулж ажиллаад манай сувгийн нэг бичлэгийг бандуулаа зөксөхгүй бүтэн 3 сар бичлэг оруулахгүй байхаар зарцаасан байдаг. Ийхүү дөнгөж сая мань өршөөлөө уулаар суллагдаад иргэн ирж байна. Яг нэг энэ мэдрэмж бол айранд бүтэн жил охины бараа хараагүй байжгаад чүүвэ халагдаад охин байтугай зөвбөн охины салтаагч зад татхад бэлэн улангассан амтан гарч ирлээ. Ингээд цоон шин бичлгүүдээ хүлээ авнуу гэснээс нөгөө мөл алрын устгуулсан ёёгийн бичлгийг гандан буурхгүй арай өөрөөр дахин оруллаа. Midnight Zoo-г яг л сарын тэмдэг шиг иргэн ирлээ. Хүлээ авнуу. Хүний амьдралд юу ч тохиолдож болно. Тиймээс үзэгч та бүхэн тайван хүлээцтэй байгаарай. Хүний хувийн амьдрал руу хитрхийн гүнзгий орохыг хүссэнгүй энэ байхад л хангалттай хэмээн бодлоо. Та бүхэн миний энэ бичлэгийг үзээд дотроо өөр өөрсдөнгө гэсэн дүгнэлт хийсэн байх гэж найдаж байна. Хэрвээ та бүхэн миний сувгт subscribe дараагүй бол яг одоо subscribe дараарай. Дараагийн бичлэг рүү уулзцай. Баяртай зүйлсаа. Сайн мэдээтэй. Манайхын ковидын шинжилгээний хариу сөрөг гарсан байлээ. Би угаасаа ч ойрын үед өөх бодлогогүй л байсан л та. Гэхдээ үххээ өвөл нэгмэн хожаагийн бузар вирусээр л ав биш. Энэхэн дээл гэж танастай зөвлөхөд найтайгаагүй, хүлрөөгүй, унгаагүй бол үндсэндээ бүх юм окей гэсэн үг зэрэг. Midnight.